Амуу брэнд нь 2003 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж байна. Бүтээгдэхүүнийхээ 50-аас 60%-ийг дотооддоо үйлдвэрлэж байгаа юм. Энэ удаад хоргуйжуулах хөтөлбөрөө эхлүүлээд байна. Хөтөлбөр 14 хоногийн турш үргэлжлэнэ. Ингэхдээ 3 үе шаттайгаар үргэлжлэх юм. Нэгдүгээр үе шат нь уушиг бүдүүн гэцийг цэвэрлэх, хоёрдугаар үе шат нь элэг цөс цэвэрлэх, гуравдугаар үе шат нь бөөр болон давсаг тунгалахын системийг хүчжүүлэх юм. Үзэгч та дээрх хөтөлбөрт хамрагдсанаар 5 сул 6 сав эрхтний үйл ажиллагааг дэмжин бие түрээмдлэгдсэн хорт нэгдлүүдийг гадагшлуулж 5 мэдрэхүйг хурдсуулгаж, бодисын солилцоог сайжруулж, залуужуулан жим бууруулж дархлааг дэмжих юм а. Хоргуйжуулна гэдэг нь хүн ер нь одоо ингээд орчны нөлөө, байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдаж байна. Маш олон төрлийн химийн найрлагатай хүнс сэргэн тойронд байгаа бүтээгдэхүүнийг одоо биедээ авах, шингээх, одоо бүрэн хоргуйжуулж чадахгүй байгаагаас хамаараад бид ингээ хорт байж хуримтлагдсаар байдаг урт удаан хугацаанд. Энэ удаан хугацаанд үргэлжилсээр хүний бие сөрөг нөлөө үзүүлэх элдвийн хавдар болон юм архаг хүчнүүдийн одоо суурь нөлөө болж байдаг учраас жилд нөгөө биеэ цэвэрлэх юм тохиромжтой улирал үе гэж байдаг. Тэр нь болохоор хавар болон намрын улирал уламжлалт анагаах ухаанд биеэ цэвэрлэж, хорыг гадагшлуулж, туулга заслыг хийнэ гэж заасан байдаг. А тэр арга орчин үетэй одоо хослуулан ингээд биеийг одоо бүрэн цэвэрлэх үр тарианы бэлдмэл, хоолны зөвлөгөө, тэгээ судас барих оношилгоо, тэгээ явдал мөрийн зөвлөгөө гэж байдаг. Хэдэн цагт босох уу, бас ямар дасгал хийх үү гэх мэтээр ингээд хүний биеийг одоо бүтэн биеийн цэвэрлэгээ буюу одоо орчин үеийн детоксгийн олон програмууд Европоос орж ирж байгаа бол яг уламжлалт анагаах ухаанаар суурилсан Монгол хүний биеийн онцлог тохирсон гэдгээрээ манай хөтөлбөр маш үр дүнтэй, онцлогтой. Хоргуйжуулах үйл явцыг хавар намрын улиралд хийхэд хүний бие махбодын хувьд илүү тохиромжтой байдаг. Та 14 хоногийн турш хөтөлбөрт хамрагдахдаа мэргэжлийн эмчийн удирдлагад ор уламжлалт анагаах ухаан болон Европ анагаах ухааныг хослуулан хордлогыг хүнсээр тайлах боломжтой.